Зүгээр одоо шууд хичээд ах чи орчод ах чи битээ гаргаа. Яг энэ нэсийг армаараа авах хэрэгтэй. Яг урдаг хийж болчихсон удаа Ирчүү. Яг ингээд ахруу анги орчод ах чи тийч мазар хайчих. Хайчваа. Иргэ олдох юм байна. За ихэхгүй. За яг үлээ шүү. За юу ярьж ялаа? Шөрөө бол юундаа сайн. За тийм. За тэгээд энэ Univision хаана орсон байгаа вэ? Univision-д орсон байгаа. Univision Look TV Didish гэсэн одоо 3 одоо платформ дээр орсон байгаа. Платформ гэж ярих юм уу? Юу гэж ярих юм? За тэнд орсон байгаа одоо танихгүй ах гэдэг кино байгаа. Одоохондоо бол хүмүүс бас шинэ кино ямар кино орж вэ гэдэг Монгол кино үзэх юмсан гэсэн хүмүүс зөндөө байдаг бах те Монгол кинонд дуртай. Монгол киногоо муулаад үзээд байдаг хүмүүс байгаа шүү дээ. Манай монголчууд айгүй сайхан. Хэвээ бүтэхгүй нэ гэсэн ирнэ л хөрхи түрээслээд үзээд байдаг те. Тэгээ бас их сонио юм а те. Манай гол дүр маань яг хөндлөнгийн үднээс ярихаар те. Бас göтгэгчийн үднээс. Энэ үгнээс дараа нь хэлнэ. Дараа нь голын гол дүр. Одоо энэ кино маань гэж кино. Байж эхлээд танилцуулах гэдэг. Эхлээд. За тэгээд мэрэгшлийн явцдаг ба. Базраа маань базрааг бол Zebra студийн базраа гэдгээр нь хүмүүс мэднэ. За манай Zebra студ бол маш олон кино уран бүтээлийг бол хийсэн. Одоо нэрсийн одоо тоолыг гэвэл одоо мартас санаа зөндөө болох бах. Дөрөв арилаа. Яагаад таних бах гэж хэлсэн бэ? За тий. За тэгээ энэ киног маань одоо Black Zebra Намади хоёр маань гэж хамтарч хийгээд энэ сайхан жүжигчдийг маань цуглуулад одоо энэ хүү төслийг ингэж хийж дуусаад өгсөн байна. Тэгээ хоёр дахь энэ зохиолчор Батүшиг дэж өсө хоолын юм дээрээс хамтарч ажиллаж байсан. Түшгийн зохиол. За энэ хүү зохиол маань бас 2-3 жилийн өмнөөс хийгдсэн, бичигдсэн байсан. Тэгээ шүрээ маань ирэхэд энийг ажил болгоёгээд шүрээ одоо оюу ингээд бүх асуудлыг одоо хойл мөнгө төр бүх асуудлыг явсараад энэ төслийг ингээд амжилтаар хийгээд дуусгаад гарсан байна. Нэрийг одоо бас бид нар групп дээрээ ярьсан, оглын юм дээр ярьсан. Яг бас хэцүү юм шүү дээ. Нэр чи одоо цагаад болохоор олдохгүй. Тэгээ манай охин маань ирэхэд энэ нэрийг өгсөн. Танихгүй байх. Яг нөгөө кинон дээр өөрөө тоглож байсан учраас танихгүй өөрийнхөө нөгөө оролцоогоор аав гэдэг нөгөө төрөөгөө оролцуулаад танихгүй аав гэж хэлж өгсөн. Тэгэхээр н одоо эн чинь яг аав юм биш н ахын кино учраас тэгээд танихгүй аав. Гэхдээ төрөөч гэсэн одоо энэ охины хувьд бол сонио танихгүй. шууд үзэхээс өөрийнхөө үзэхээс танихгүй аав. Тий. Гэхдээ танихгүй ах шүү бас. Тий, ер нь бол танихгүй аль төрөөч шүү танихгүй байхгүй. А тэгтээ бас танихгүй. Чамаг ч гэсэн танихгүй байгаа шүү ер нь. Бас ингэ сонин тий. Тэ бас сонин юм тий. Өөрөө ч гэсэн бас танихгүй л байгаа шүү. Танихгүй. Гого одоо энэ кинон дээр те манай энэрл бол өөрөө ч юм бол бодож явснаас таавал төсөөр хүн гэдгийг харуулсан шүү. Тэр кинонд ямар хүн бэ? Шүү гэдэг чинь ийм хүн байсан юм уу? За тэгээд ийм дөр тоглох ямар хэрэгтэй байв. Яг тийм муу дүр тоглочвоо. Гого ийм юм л та тэр чинь муу биш. Архилын анхны гэдэг үү? Тий. Гэтэ тэр бүр үнэхээр сонирхолтой яриа тий. Тэр чинь бол ерэн хүн өөрөө жүжигчин хүн өөрөө дүрийг шаглах та. Яа. Тэгээд яасан шаглаас энэ юу анханасаа ийм муу дүрэг бичигдсэн юм уу? Сайн дүр өснөр манай хүн шаглаад муу болох юм уу? Буруу шаглаа. Шаглаагаа ингэ шал өөрөөс. Тэр чинь бол чиглэлээ буруу аваашаа өөр тийш шаглаад алгаас. Энэ жүжигчин чи өөрөө ер нь тэгээд үрээ авчиад үрээ яаж цацж болж байгаа юм чи дундаасаа. Тэгээ найрч маань өөрөө намайг зөв чиглүүлж тавихгүй бол шагнаад явчихсан. Тэгээд өөрийнхөө шагнаад дууссан юм шиг тий. Тэгээ иш жоохон тэр яриа аяга гоё тий. Аригчин одоо зөндөл тоглосон байлгүй дээ гэдгсэн чинь. Үгүй шүү дээ. Амар сайн байсан. Энэ миний аригчин дөр тоглож байгаа. Анхны юу хоёр. Манай үзэгчд ер нь бол бид нар одоо сайн мэдэхгүй байгаа даа. Яг одоо ичүүтэй маргахаар ялагдчихад байна. Яг үндэ ичүү бол ингэж байна. Би бол аригчин хүний дүр тоглож байгаагүй гэд. Дандаа одоо тийм эрдэмтэн мэрэгэн ухаантай хүн тоглож байсан гин. Тэгэхээр манай үзэгчд тэрийг шүүх байлгүй те. Энд тэндээс магадгүй ичүүгийг арх уусан, арх уудаг хүний дүр тоглож байсан тийм одоо дөрүүд байх юм бол саваарай гэж тийм. Коммент хийсэгтэй. Өөрийг нь хард шеэр. Энд чи яачаад байгаа юм бэ гэж саваарай. Энэ юу вэ гэж. Амар сайн аа. Би зүгээр айгуу сайн аа зөхгүй гэдэг байгаа шүү дээ. сайн аа одоо тий. Цагаан сэтгэлтэй тийм л юм байсан шүү дээ. Тэр нэг 101 аригчин толоод сайн ингээд тэгэхээр энэ бол аригчин биш байсан бохоггүй тий биш.
Биш талаас нь шагалсан. Аригч шүү дээ. Тэгвэл яг дуртай архив дуртай юм бол сайг архич юм бол биш. Юу вэ? Тэгэхээр чин архичун архин дуртай хүн ч өөр юм уу? Тий, өөр ангидагдсан шүү дээ. Дуртай шаглаа юм тий. Дуртай Тэр хоёрыг чинь бас нөгөө нэг ингээд яаш Гүн гүнзгий бадсан байгаа. ялгаад ингээ гарна. Тэр ялгаа нь гарч байгаа юу одоо энэ кинон дээр? Гарна гацсан. Баатар багч тэгээд энэ хэр их уус юм бэ? 75 уус юм уу? 05 уус юм уу гэдэг нэг согтолтойгоо хэмжээгээр жүжиглэх гэдэг шиг. Аа. Тий, тэрэн шиг одоо бас яг ингээд дуртай юу, дургүй юу гэдгээ бас. Чи тэгээд энэ дүр тоглож байгаагүй хэрнээ яасан айхтар мэрэгжил юм байна. Угаас та хоёр дахь хаа. Хоёр дахь. Тэгээд тэндээс очиж байгаа. Ерөөсөө юм аригч мэрэгжил тоглож байгаагүй гэснээ. Аригчныг бүр ингэж ангилж тоглоно гэдэг. Тэгэхээр би гайхлаа. Гүн гүнзгий ажилласан байгаа хаа бүр. Яг одоо амьдрал дээр хичүүтэй хойр байгаа даа нөөс. Зааха. Амьдрал дээр хчин нь шал өөр байхгүй. Өөрөө. Тий. Шин. Ууж үзээгүй. Би чи баг гэж хэлэхгүй худлаа. Ингээд бас өмүүлээд байгаа. За ичүү маань ийм гоё төр тоглосон. За тэгэнгүүт одоо манай инрэл байж байна. Инрэл маань болохоор одоо ер нь бол ийм айгуу тийм драм кинонд бол маш олон кинонд дүрээ бүтээсэн их мундаг авьяаслаг жүжигчин эмэгтэй гэдгийг бол манай үзэгчид мэднэ, хэдийнэ мэднэ. Олон кинонд тоглосон. За энэ кинонд одоо мөн адил одоо бас тоглосон. Хадуугийн шаглаач хаанаас ирсэн? Тий. Инрэл маань ингэсэн одоо энэ кинон дээр бол яг нөгөө нэг одоо өөрийн чинь нөгөө нэг одоо тоглодог дөрүүд байж штэ. Ерөнхийдөө одоо жишээ нь за сүрг гээд кино байна тий. Одоо өөр ч одоо юу байдаг вэ? Олон ангитай кино байна нөгөө төмөс зардаг. Юу лээ тий. Ер нь бол нэг юм драмын нэг юм дотгошоо зүрх сэтгэлийн тийм дөрүүдэд их тоглодог штэ. Одоо энэ дүр ер нь хэр ялгаатай өөр байсан бэ? Айгу мэрэгчлээ ярих эсвэл мадч ярих уу? Хамаагүй. Түрүүний шагсан гэдэр шүүх хаа. Болно. Энэ хүндээ гэж хэлгээд гэдэг шүү. Окей, энэ одоо энэ чинь ингээд бас тэг гэгээлэг айгу энэдмээ одоо төрж байгаа юм ста. Ингээд ороод байгаа тий. Тэгээ дээрэс нь энэдмийн кинонд ингээд тоглолдог одоо навчаа ихтэй ирж байхад ингээд хажуунаас нь хараад тоглоход өөрөө юу жүжиглэх вүлээ гэж бодож амжиж тэгвэл энээсээр агаад юу лээ тийм ингээд дуусчвал гэж бодсон. Ер нь одоо ингээд тий бас шахуу бид нар ажилласан. Тэгээд тэр засаг нь ер нь одоо өөрөөсөө дэшээ үеийн одоо ингээл та бүхэн чинь нэг үеийн хүмүүс байгаа шүү дээ. Дэшээ үеийн жүжигчдийн одоо тий инээдмийн жанрт тоолж байгаа юмыг харж айгүй их юм сурч авахыг хичээлээ. Би ч бас инээдэм гэд тэгэнгүүт за би чи инээдтэй билүү гэж бодсон. Яг тий энэ кино маань бол шууд инээдмийн кино биш л тий. Ер нь бол одоо драма кино гэхдээ комеди байгаа. Тэгээ одоо сүүлийн үеийн кинонууд чинь ер нь бол кино урлагч нь бол анх бол комеди, драм бол драм, одоо аимшиг бол аимшиг тий, боевик бол боевик гэдэг байсан бол одоо тэгээд 80-аад оноос 90-аад оноос ахвал ингээд холилддог болсон шүү дээ тий. Тэгээ манай зохиол дүршиг маань өөрөө их гоё бичсэн юм шүү. Яг драм бичсэн үйл явдал нь инээдэн байгаад байдаг. Тий. Зохиол шаглахтаа өөрөө. Зохиолч бас шагалжжээ. Шаглаа. Бүгд яг хамтдаа ингээд ихний уншлага хийсэн шүү дээ. Тэгээд тэгэхэд би нөгөө уншиж таарсан. Тэгэл би нөгөө ирээл за том ахт нь их хоёр ахын байгаа юм байна. Бага ахт нь нэгч байх ахын байна гэж бодоод. Тэгэл би бол өмнө нь уншсан байсан тэр зохиолыг. Тэгээд хоёрыг байгаа гэж удаад уншсан чинь бүр уншиж чадахгүй нэ гэсэн шүү дээ. Ингээд төсөөлж бодохоор өөрөө тэгж нөгөө тоглож үзээгүй дүрдээ тэгж бууж харагдсан. Таны нөгөө тоглож үзээгүй дүр чирсэн энерлийн уншилтан дээр зүгээр шууд яг ингээд төсөөлж бодсон шүү дээ. Тийм шууд бууж гинөө. Шууд боссон. Тэгэхээр шаглах хэрэгтэй байсан юм уу? Сони шүү хүн тоглож байгаагүй байхад тэр дээр шууд бууж харагдсан. Би бүр харагдсан. Би харагдсан. Шууд харагдсан байна. За тэгээд манай кинонд Монгол Улсын соёлын дөрвийн ажилтан жүжигчин Навчаа тоглосон. За Монгол Улсын соёлын дөрвийн ажилтан жүжигчин Өөскөө тоглосон. За тэгээд соёлын дөрвийн ажилтан жүжигчин Төрөө манай Акабела хамтлагийн Төрөө маань бол манай танихгүй манай хүнд болохоор танихгүй ах байгаа. Тэ? Тэгээд манай энерлийн маань одоо 8 жилийн хүлээл таньдаг. Тийм, таньдаг мөртлөөс 8 жилийн хүлээлт хийсэн байгаа. Тийм, энэ хоёрын маань одоо кинон дотор бас энэ хоёрын маань юм хайр сэтгэлийн бас юм учрал одоо бас тий
амьдралын зам мөрөөр аргагүй ихэнд бас хагцсан салсан малсан эргэж нийлж байгаа тэр хайр сэтгэл бас явна. Ингэж спойлерсдаггүй. Нийлэн гэж ярьж болохгүй шүү. Тийм. Тэр чинь манай найруулагч надад анхнаасаа тахтай нүүр өгж болохгүй үзчихэд юусоо тийм нийлэн гэсэн vibe өгж болохгүй. За энийг одоо ярьчих тий. Нийлээд тэгээ яасан. Үгүй нийлээд энэ салаа авсан. Тэгээд аюу хамгийн гол хамттай хайртай бүр амар юм байна. Ийм салсан нийлсэн гэдгсэн. Яг нийлсэн дээр нь шууд өөрөө орж нийлсэн буцаа салсан гэж явчихсан байхгүй. Тэгээд өөр чинь хин орлоо. Манай цэгмэдэгч. Монгол Улсын авьяач жүжигчин. Цэгмэдэгч маань одоо босогчдын толгойлогч болж тоглосон байна. За манай Монгол Улсын авьяач жүжигчин Нэргүү Баатар ах маань энэ кино тоглосон байна. За Монгол Улсын соёлын төрөний ажилтан жүжигчин Мөнх одогч маань энэ кино тоглосон байна. За өөр чинь хин тоглолоо? Бачаах. Манай Монгол Улсын соёлын төрөний Бачаахч авьяач болсон уу? Болоогүй. Монгол Улсын соёлын төрөний ажилтан жүжигчин, зураач одоо шуу хочид Бачаах маань тоглосон байгаа. Тэгээ шууд Бачаах хэр хүн мэдгүй дээ. Манай киноныхаа урлагийнхан бол мэднэ тийм ээ. Бачаргаад тэгээ зураач одоо мундаг зураач байгаа. Энэ хүн тоглосон байгаа. Монголын 8-1 бас аюулын амьд шүү дээ. Тий. Тэгээд маш олон тэгээд соёл урлагийн их сургуулийн оюутан за тэгээд бас нэг гинтийн зочид өөр юу билээ олон кинонд бас нэг олон ангит кинонуудад хүлээгүүгийн хийсэн олон ангит кинонуудад тоглосон манай нэг охин бага охин тоглодог. Тий. Сүүлд бас хавц зэрэгт Одоо тоглосон байгаа тий. Том охин нь болохоор юунд соёл урлагийн сургуулийн одоо 3 4 дэх курсын оюутан ийм тоглосон байгаа. Тий. За энэ ч яг тэгээд таад үзэхгүй байлгүй тий. Тэгээд өөрөө ч одоо бас тийш одоо бас гол тий. Өөрөө чи яалаа. Тэгээ өөрөө чи яалаа. Яг хөтлөөд байгаа юм уу? За би чи том ахтан тоглосон байгаа. Том ах нь бол одоо тийм юу спойлерхгүй тий. Том ахтан тоглосон байгаа. Том ах нь юм уу яасан. ерөнхийдөө бас шууд болсон гэх тий. Том ах ч уудаг үлээ. Үгүй шүү дээ. Бас Уухгүй юу? Хоёр охин. Ууж байгаа эсэг байхгүй л юм дээ. Байхгүй юу? Үл уудгүй юм шүү. Уудгүй хүний дүр тоглосон. Уудгүй шаглээ. Тэгээд түрүүн 5 хүн бассан. Харсан байх 5 хүн. Яацсан хоёр дүү тийм ээ. Битээ ч одоо кино жин гайхдаг шүү. Баг дүү Энэрл маань зохиолыг уншаал энэ хоёр хүн ямар гоё наалдаа вэ гэж хэлсэн. Тэгсэн. Уудгүй хүн дээр ямар гоё наалдаж харагдсан байна. Уудаг хүн дээр ямар гоё наалдаж харагдсан байна. Ягаад ингэ бодоод тахаар ахын л уудгүй хоёр дүү нь муухай харагч юм шүү дээ. Би ч мөр сөөж юм уу алж байгаа шүү дээ. Тэр кинон дээр үү? Тийм шүү дээ. Ер нь жоохон сууртай. Сууртай тэгээ жоохон уучуул жоохон ахсан тий. Ер нь аль алдаг. Доошоо уугаа явчих юм тий. Доошоо уудаж. Тэгэхдээ ингээл кино урлагийг бас ингээд гоё дэмждэг юм байгууллагуудаа бас их баярлалтай. Ягаад гэвэл өнөөдөр энэ хувь уран бүтээч нар тийм ээ. Яг өнөөдөр ингээ хийхэд энийг бас одоо ингээд эн чин тэрийг дэмжиж байгаа боловч Монголын кино урлагийг бас ингээ хөгжлийг дэмжиж дээ шүү дээ энэ байгууллагууд маань. Энэ бас байгууллагууд бас баярлахын зүйтэй баг тийм үү? Манай ерөнхий найруулагчаа. Тэгэхгүй бол одоо бид нар чи юу ингэ болох вэ? Базрагийн хэд кино болж байна? За энэ одоо нэг 24. 24. Таа бол ер нь бас ер нь явж гэнэ үз? Хөтлж гэнэ үз? Тий, ер нь яг нөгөө пэйж дээрх орсон уран бүтээлүүд юм гэж хэлсэн 24 бай. Тий. Одоо битэр ч юм уу сүрэг кинонд ажиллаж исэн. Хоёлоо ч юм болохоор анхны удаа. Битэр ч босуул дээр ажиллаж исэн. Тэрнээс өөр өмнө ажиллаж байгаагүй шүү дээ. Үгүй юу? Баггүй. Тийм, тэгэхээр ингээд одоо надад базартаа ажиллахад айгүй гоё байсан. Ягаад гэвэл бид нар энэ уран бүтээл яг нэг гэхэд гоё жаргалтай л хийгээ үсттэй тийм ээ. Айгүй гоё ингээ заавал ингээл нервтэй л тэнд хэн нэгнийг буруутгах шалтгаан биднэрт байгаагүй. Үйт ингээ залуучууд хийлээ. Бас надаас айгүй гоё санагдсан шүү найрагчаа. За өстой баярлалаа. За. Заавал юм тэгээд юм тийм ингээ айгүй хөвгөжтэй юм. Ажиллаа юм төгж гоё ингэж жаргалтай хийгээд гоё үсттэй тийм усууд ер нь тэгээ заавал ер нь юм хийхдээ тэгж уурлаж уцаарлаж тийм хэн нэгэндээ ингээл нервтэй хийх өнөдөр ямар шаардлага байхгүй шүү дээ. Гараад л өөрөө юм бөө бохомдлож бид одоо ер нь гэхдээ гэж ууралж найруулдаг одоо ер нь байна уу?
Байгаа юу? Хөө байгаа. Тийм усудаас үлдсэн үү? Одоо та их мэдэн штэ хаа. Яг өөргөө би үдээ театрын найруулагч нар яалч өгөөд уурлахад багтаа ингээд банк өдөртөн сургууль айгүй их болоод ингээд тэр Гэхдээ театрт ч уурлахаа болчихсон. Тэр чинь яг дээр үед нөгөө нэг хоёрхан одоо театр, драмын театр, хүүхд залуучны театр, кино үйлдвэргээд гурван газар тэр гурван ерөнхий найруулагч нь одоо ялчгүй л одоо том байхаас, сонгороо байхаас ч яах вэ тийм үү? Тэр нь ингэсэн юм шүү дээ. Та удаа таныг загиндаг найруулагч байхгүй болохоос биш залуу хүмүүсийг загинж байгаа шүү дээ. Энэ хүн чинь ч гэсэн нэг ингэ сууж байгаа. Гэсэн үг биш. Эднийг үнэхээр намсавж байгаа юу? Нүд товроод гайхаад хадаж. Тэгээ базраа найруулагч. Одоо тийм усууд ер нь цөөрсөн баха. Одоо ер нь тэгээд юм загнаад уурлаад байдаг хүнтэй ер нь хүн их ажиллахгүй шүү дээ. Ер нь ихэнх шаардлага тавь шүү. Гэтэ ер нь юм байхгүй юу? Жүжигчин хүн, найруулагч ялгаа байхгүй л цалингаа аваад гэрээгээл ажиллаж байгаа л хоёр хүн байхгүй. Нэг нэгийгээ загнаад авах ямар шаардлага байхгүй. Өөр өөрөөхөө ажиллаж зарим нэг усудаа загнахгүй нэгээд энэ ажил явахгүй бас хэцүү шүү дээ энэ юм чи. Зүгээр хэн яг ажлынхаа үеийг ойлгоцсон. Тэгээд яваад байгаа л өөрөө айгүй гоё байгаад байгаа байхгүй тий. Тэгээ одоо бол яхав ингээд анзаараад байхаар найруулагч тэрийг хуучин бол найруулагч ингээд киног ерөнхийдөө удирддаг байсан. Одоо бол продюсер удирддаг шүү дээ. Тийм үү? Найруулагч бол зүгээр найруулагч ажилчин байхгүй. Киног л найруулагч. Ийм үнцэг байгаа шүү дээ хаа. Гэтэ манай продюсерууд гоё шүү дээ. Оёо шүрээ энэ төр манад бол тэгээд бүхэл юм артал гоё байлаа. Гоё л байсан юм шүү дээ. Бүх юм те яраад л өөрчин тэнцээ хоо дуун цагтаа юу цагтаа байгаанууд байна. Тэгээ ингэ байхаар чи энд одоо өлсөөгүй. Тийм проблем байхгүй байгаа. Бас үнээр амттай хоолт байсан те яачгүй бүр. Тэр 70 хоног. Энэ бол зүгээр реклам. Энэ биш зүгээр бид эдийн байс босон. Наач нэг юу юм байна. Нэг кино бол найруулагчийн бүтээл байдаг байсан гэдээ одоо хүмүүс ярьдаг шүү дээ дээр үед бол. Одоо продюсерийн бүтээл болсон байхгүй. Продюсер тэр кино гарах уу гарахгүй юу? Ер нь ямар чиглэлийн кино болох ёстой, ямар өнгө аястай кино болохыг продюсер л шийднэ. Найруулагч бол зүгээр ажилчин байхгүй. Тийм үү? Тэгээ ерөнхийдөө нөө түрүүний харин дээр чинь бас нэмээд хэлэхэд залуу жүжигчтэй үед мэдээж алдаа дутагдал гарна шүү дээ. Гарна. Тэнгүүд жүжигчин хүн өөрийгөө яг хэрхэн ингэж жүжилж байгаа бас хажуунаас харж чаддаггүй шүү дээ. Тэгэхээр бол найруулагчийн өнцгөр энэ кино бүтэн хараад нэг юм юм үзүүл ингээд өөрийнх нь улаан шугам баг шүү дээ. Тэрний төлөө чиглүүлэхийн тулд энэ бишээ чи энд мэнг гэсэн одоо зааварчилгаа чадахгүй бол тий одоо тэр хүнтэй яаж ажиллавал тэр хүнээс юм гарах вэ гэдэг маркер бол за энэ маягийн юу н тэр нь амар надад бол амар санагддаг. Бүр ингээд бас дуугаа байгаад болж байгаа ч мэддэхгүй болохгүй ч мэддэхгүй ямар юм гэл ингээд очиад асуугаад өөрийгөө би ингээд гадаа. Тэр нь одоо Монголын кинонд ер нь одоо сүүлийн үед нэг тийм одоо дүр ер нь бичигдэх нэг баг болц тий. Дүр яах нь бичих кино тий. Зохиолч ер нь дүр бичих нэг баг болц тий. Ерөнхий дандаа. Ерөнхий нэг юм. Тэгэхээр манай Батү шиг сайст намайг ч яг битсэн дүр. Шууд буусаа. Яг ингээд шоу ингээд явцсан хоо чи. Тэгээд Батү шиг ч тэгэхээр айхтар үчтэй хог юм аа нэрээ. Ингээд яг ингээд уншиж хахад тийм амар ингээд ховрын нандин биш мөртлөнгөөсөө бүр ингээд яг ингээд. Гэхдээ энэ манай киноны юм чинь яг тэгсэн байсан биз дээ. Яг ингээд нөгөө болох процесс те. Уурлах юмуд гоё бичсэн айгу гоё ойлгомжтой те. Бүх Бүх юм нь тодорхой. За тэндээс найруулагч маань хэллээ. За тэгин шүү, ингэ шүү, гоё ингэ тэрэ мэрэ гэл. Манай бат түшгийн айгу олон зохиол бичсэн ш цаачаа. Тий. Ер нь сүүлийн үеийн ба дандаа хийтүүд байна шүү дээ. Ер нь хийтүүд болоод байгаа. Тий одоо энэ 6 мураа гэж бичдэг үстэй. 6 мураа тий одоо 37 тоож мооч гэдэг одоо бүгдийг л бичлээ шүү дээ. Тий. Тий сэдв маань өөрөө бас нөөр үлсэн бичсэн. Тий нөөрүүлсэн бичсэн. Тий. Ингээл яхад бол нодлон манай тий ээж кино бичсэн. Тий. Бас уу. Тий Монгол манай ирчүүчнэр олон акт кино хийсэн шүү дээ өөрөө. Би даан хийгээд. Тэгээ ингээ яхад бол манай түшгээгээр яасан түшгөөд өөрөө яг би болохоор тэгж бодоод байгаа. Улсууд ингээл тэгдэж штэ заавал зохиолч хүн бичнэ. Зохиолч тэгээд байдаг боловч чи ч өөрөө яг зохиол бичдэг хүн өөрөө мэдж байгаа. Тийм ээ. Одоо сүүлийн үед кино хэрэг яг ойлгоцсон улсууд тэгж бичээд байна уу? Тийм бичээд байна уу? Бичиг цаастай. Эсвэл яг зохиолч хүн бичгээ бас зарим нь ерөөсөө нэг болчихгүй. Энэ яг юун дээр байгаад байна. Гэхдээ тэр чинь нөгөө кино гэдэг юм чинь өөрөө нэг утга зохиолоос өөр шүү дээ. Яруу найргаас өөр тий өөр тустай юм байхгүй. Жүжигний зохиолоос ч өөр шүү дээ. Яг бүтцийн хувьд яг нэг юм шампанзе орангутанг хоёр шиг хоёр ойролцоо юм яваад байгаа боловч яг бол өөр байхгүй. Жүжигний зохиолоос кино зохиол. Одоо өгүүлэг мөгүүлэг гоё өгүүлэг кино болох. Тий өгүүлэг чинь бас өөр л юм байна. Өөр л доо. Тий өөр ингээ гоё өгүүлэг гэдэг. Яг нийтдээ бол бүгдээрээ л одоо зохиол утга зохиол л доо. Бүгдээрээ нэг юмд хайрцагт орно. Гэхдээ дотроо шал ондоо тэр тусмаа кино зохиолыг чинь одоо тэр нэг жанруудаараа өөр шүү дээ.
Би бас Туйлсын кинонд жишээ нь одоо юу шаардлагатай байдгүй заавал дурддах хэвээр зүйлүүд юу байх уу? Ямар үе шаттай байх хэвээр тий? Одоо тулаант кинонд ямар байх хэвээр, драматик кинонд ямар байх хэвээр, намтарчилсан кино ямар байх хэвээр гэдэг ер нь бол бүгдийг ялгаад бичсэн байдаг шүү дээ. Яаж бичих хэвээр гэдэг. Тэгээ тэр чинь ингээд байнга өөрчлөгдөж яваад байна. Одоо яах тусам. Энэ одоо сүүлийн үед бол ингэдэг болжээ. Энтергээл ингээл сценийг ингэж илэрхийлдэг байсан бол одоо бүр ингэж илэрхийлдэг болжээ гэл ингээд өөрчлөгдөв юм. Одоо тэр бичсэн зохиолыг одоо найруулагчид өөрөө яг ингээд монтаж бүх юма ботчих чаа тий. Монтаж бүх юма бодонгуудаа тэн дээр бас нэг ажиллагаа тий. За яг хоо ингүүл энэ дээр унах одоо энэ дээр яах юм байна энэ дээр энэ хэсгийг авчаад энэ хэсгийг ингээд хооронд нь холбочвол гэдэг юм. Ер нь бол одоо найруулагч нар чи одоо яаж ийна тэгэхээр тэр одоо яг ингээд юуны л асуудал юм да нэг мөнгөний л асуудал гоё ингээд олон зарагдах кино хийнэ. Зарим нь бас зүгээр яг гоё. Нэр найруулагчд нэр юу гэж буусан бэ? Юу гэж буусан бэ? Анхны зохиолыг яагаад сонгосон юм? Ингээд энэ ч одоо нөгөө за одоо Монгол улс чинь газрын асуудал тий. За дээрс нь хоёрдугаар яг энэ эд хөрөнгөний асуудал яг эцсийн бүлэгтээ одоо хамаатан садан харилэг гэхээсээ илүү яг хамаатан садан дээр энэ бас эд хөрөнгөний асуудал ч яг тулаад ирэхээр нэлээд том асуудал шүү дээ. За яг чи би дээрээ тулна хамаатан садан хоорондоо бүр байтугай тий. Тараа таниулдаг яг эн чинь яг утгын хувьд ингээд амар том сэдв. Энийг тэгтээ задлаад хойно үр дүн юу байх юм? Яг эцсийн бүлгийн хийн. Дээрээс нь газар чөлөөлтийн асуудал гэдэг юм чи бас Монголд одоо ингээ хаасаагүй явагдаж байгаа тий. Яг энэ ард нь бол нэг утаа за энэ хотын гэр ороолыг ингээд байржуулах гэдэг асуудал энэ чинь хоорондоо огтлцож байгаа учраас дахин төлөвлөлт тий. Одоо энэ чинь нэг 60-аад оны үед нөгөө Аман хуур кино дээр одоо дахин төлөвлөлт яг тэр бол шинэ хотын төлөвлөлт байсан хөгжилтэй кино шүү дээ. Яг тэр шиг л одоо орчин үеийн кино юм шүү дээ. дээ. Тэр чинь бол одоо яг охин тий за хоёр эмгөөг хоёр нас ингээд бас нэг хайр дурлалын тухай байдаг тий юм илэрхийлсэн байдаг байшингийн нурааж байгаа хүргэнж байдаг тий манай дээр ч юм бол одоо мөн яг зүгээр ч задлахад нэг хүмүүс гэдэг яг одоо манай энерли хуучин найз залуу маань бас л тэр барилгын компанид байдаг за энд бас ингээд ахын тэр ээж аваас нөхсөн байр за эндээс ах суугадлал одоо таагур чинь яадаг билээ тий энэ бол аймаг сонирхолтой санагдсан учраас илүү хүмүүст их ойр байх юм бол үзэж байгаа юмсаа одоо хүн болгон л одоо гэр орол хүн болгон газрын асуудал те бүгд л байрны байгаагүй шүү дээ. Тэгэхээр эн чинь нэг дандаа ингэ шатагс эхлээд нэг гэртээ газартаа болно, гэртээ болно, хашаатаа болно. Тэгээ нэг байшин байрна. Тэгээ байжсэн нөгөөт нь газарт орвол орон сууц гэдэг энэ амьдралын нэг юм аяг дээшээ нэг өсөж буруудах те. Тэгэхээр энэ асуудал чи өөрөө хүн болоо тэрний үүсэл нь хэм байх уу? Ээж аав нь одоо бас тэр газрын эрхийн бичиг нь таагар дээр өгсөн байх юм уу? Ганц том бүү дээр өгсөн байх юм уу? Тэрнээс асуудлал энэ бас хүн болгонд ойрхон сэдв юм болоо гэж. Тэгвэл анхны үзэл гоё таалагдсан ба шүү дээ. Тий, ер нь бас. Тий, тэгээд гоё кино олсон юм шүү ахаа нэг үзэн байгаа. Гэхдээ яг л энэ нэг хавьд ийм киног би түрүү хамгийн анх хэлсэн маань болохоор одоо нэг иймэрхүү нэг амьдралтай ойрхон кинонд байдаг шүү дээ. Ашанти 18 рам Викрами босс тэргээ те. Тэгээ ийм кинон шиг л усууд хэлээд байгаа байхгүй. Дахин төлөвлөлт тийм үед одоо айл гэрийн дотор одоо яг учирж байгаа процесс үстэй тийм. Процесс үстэй тийм. Одоо энэ монголчуудад яг бүгдэнд нь байгаа яг амьдрал байгаа байхгүй дийлэнгэт байгаа. Тэгэхгүй бид нар чинь нэг мэдхгүй шал өөр нэг юмны тухай хийгээгүй шүү дээ. Шал өөр одоо группийн хөрөнгө хуваах ч юм уу те дийлэнх усуудыг мэдхгүй тийм хийгээгүй байхгүй. Группийн хөрөнгө хуваах моохыг бол чи сайн мэдхгүй. Мэдхгүй. Групп хуваах одоо юу гэдгийг тэр групп өндөр хуваах над их ойр байгаа даа. Одоо групп хуваах гэхээр чамд айгүй хол байна. Төгрөг орж идэг байгаа. Тэгээ тийм биш. Тэгвэл ингээ яалтчгүй ингээ хүн болгоны өнөөдөр байж байна. Бид өөрсдөө амралтын өдөр зураг авсан тэр газар хүртэл өөрөө яг л газар. Одоо нэг ах дүүнэр нэг гэр оролт ингээд одоо ихэнх нь амьдардаг. Тэнгүүд хин нэг нь одоо байр суудсанд ингээд орцсон мангууд тэдний амралтын өдрөөр бүгдээрээ ярьж ус цасанд орж те хувц сунраа угааж магаад энэ чинь бидний амьдралд байдаг л энэ байдаг юм шүү дээ. Тийм үстэй. Одоо ч гэсэн байгаа. Одоо дүүрэн байгаа. Тийм. Байдаг те? Байдаг процесс шүү дээ. Амралтын өдрөөр өстө. Хүмүүс манай киног үзэхдээ бол толинд харж байгаа юм шиг л. Тийм. Гоё. Өөртөө ч амьдралыг хүүрнээ өгсөн байна. Хүүрнээ өгөө тэд гоё. Толинд хар. Яагаад нэг өнөөдөр амар сүртэй. Хоёр ахтаа хизээч байдаг. Тэнэ туршил юм байсан. Үнэхээр өөдөхгүй шүү. За манай соёлын дөрвийн ажилтны жүжигчин
Навчаа манай бол манай ишүүгийн гэр бүлийн хүн. Тэ навчаагчтайгаа би ч юу анхудаа ихнэр төгөлөх шүү. Яа. Арай л их зохиж зодож байна уу гэж хүмүүс. Трейлер клипнес тим коммент байл тий. Гайгүй тий. Хаваа. Тэр нь эхнэртэй бол жоохон балбуулна. Балбуулангүй. Үгүй юу? Өрхийн тэрэгмний ноён нуруу бол байгаа биз? Байгаа. Тэн дээр жоохон байхгүй шиг гарсан. Балбуулангүй гарсан байл шүү. Тэр хүн чи өөрөө тийм. Ямар ч нэг ноён нуруу байлах завгүй ингэж байгаа ч ноён нуруугийн чи юм. Тэр нөгөө шаглаачийг хаавар навчаа тий. Шаглаач навчаагийн шаглаа амар өсөрлөө тий. Тим фронтын дундуур шагалсан юм уу? Тий. Тим өмнөний дундуур чи тэр үнийг бас хамт шаглаа явчих байгаа байхгүй. За хамт шагилсан юм байна. Чи Танаа хүүд тоглодог чинь. Танаа хүүд чинь хөөрхөн бондгоор хүүд тоглосон. Тий, манай бас одоо сүүлийн олон ангит кинонууд тий. тоглоод л байгаа. Сайн нөгөө нэг чиний дээр тоглосон өмнөдийг зэрэг зам өдр гэнэ тоглосон байдаг шүү дээ. Тэг л хаана болчихлоо. Тий. Оо тийм үү. Тий нэг тийм. Тий. Ингээл яасан өөрхөө. Тэр бас манай хүүд тоглосон. Манай хүүд жоохон биерхүү том хүү байгаа байхгүй. Тэгээ сайн харвал энэ яг миний хүүхд мөн юм шиг байсан. Уг хүн ээж. Тэн чиний хүүхд өөр хэнийг байх гээд. За тийм ээ. Бас хүчээр яасан. Хүчээр яасан. Чим шиг тэгээд. Үе ч юм шиг. Тийм амьдрал бас зөндөө гоё. Ха шаглаа сурья. Дараа нь тусгаал хийж авмаар байна. Нэг л Навчааг давхар шагалсан гэдэг тэр ч үгээс бодсон байсан юм шиг. Өөртөө нийлүүлээ шаглаа. Шаглаа. Хавсраад шагалсан гэдэг. За өөр одоо Өөр юу яа. Манай гэр надад тэр бид эдийн нэг үлдчихэж байгаа. Тэр хэсэг айгу гой санагдаад шүү дээ. Тэр нэг шүн зингалаа юу чамдаг зураг. Тэр айгу гой. Танихгүй ах гэдэг нь бол яг нөө та хоёр одоо ахыгаа танихаа байж ирж байгаа мó? Эсвэл одоо манай хүний хувьд нэг одоо аав болохоор тэр хүн зориулсан бол танихгүй аав байх байсан баг. Тэгээ танихгүй ах байж бол шууд аав гэхгүй. Танихгүй ах. Үгүй ер нь яг тэр хүнийг яг тодтгийг гэвэл тийм байхгүй. Тэгээ танихгүй аав гэдэргүүд бас ч сонь би ч хоёр ахыгаа танихгүй байгаа юм уу? Энэ хүн ч бас тэрийг ах гэж бодож байгаа юм уу те? Одоо ямар ааш гаргаад байгаа юм тань би хэрвээ таны шаглаач ерөөсөө ямар ааш гаргаад байгааг нь ойлгохгүй гэдэг шүү. Тэгээ миний хувьд гэсэн ахыгаас үлдээ танихаа бол тийм ухаа ахын яаж штэ. Ямар паниктуулж штэ одоо газрын авахын тулд танихаа байтлаа. Хүүе миний төрж ирсэн ах маань ийм хүн байсан юм уу гэтэл. Өөрөө айгу цэвэрхүүлдээд байна ахаа энэ том ах айгу муухай тийм муухай. Өөрөө ч гэсэн нэг тийм цэцэг жимс барьж ирж мэрэл те бас цэмэрхэн байж нэг гасуулчих гад нэг юу шүү бас те. Ганцаараа байж гад. Яг хөгжилтэй сэтэв тий. Гэхдээ яг энэ явдал би бол сайн мэднэ ойрын ингээд хүмүүс одоо миний мэддэг усууд өндөр болж илсэн яг өөр юм эцэг их мэдээж хормогийн жамаар явсны дараа ард талд нэг иймэрхүү юм заавар болох тий. Нэг тийм юуг нь авах вэ гэдэг юу? Гэхдээ зарим нь бол ингээд зарим хүүхдүүд нь бол өөрөө ингээд хайгнууд нь ингээд өөрийгөө аваа явчихж байгаа юм явчихж байгаа. Тэгэхдээ ингээд нэг үлдсэн юм дэл зайлшгууд нэг юм болоод маргаан үсдэг. Маргаан үсээд. Одоо нөгөө байр одоо хамгийн нацхаасууд байр байна. Энэ гашаа үсгээ газар байна. Хөдөө газар. Тэгэл мал юу одоо тэрнээс ахуулаа чи манай малыг тэгээ үстэй тэгэж үрэн таран хийгээ үстэй гэн. Чи тэрийг авчаад одоо энэнгээр гал нэг юм. Энэ юм бол өдөр энэ маргааныг бол манай кинон дээр бол айгүй тийм хөгжилтэй байдлаар тий. Ерөнхийдөө бол тэн дээр жоохон хөгжилтэй байдлаар үстэй тий. Үзүүлж байгаа. Ер нь Тэг гэдэг юм чи мэдгүй байгаа биш байж байгаа тийм үстэй тий гэдэг. Ер нь жоохон хөдөлж явж байгаа штэ. Гэрэн дээр давхар байсан штэ. Гэрэн дээр давхар байгаа. Тий. Кино дуусаад жүжиглсний ард дээр тий хийлээ би чад ахыгаа танихаа байсаа чи юу яваа. Юу орсон штэ. Энэ л ер нь өөрөө амьдрал дээр ахтай юу? Баггүй. Ахын талаар ерөөсөй ойлголт байхгүй. Яг ахын талаар нэг тийм ойлголт байхгүйсэн ч гэсэн одоо манай нөхөр чи өөр айлын том ах байхгүй юу. Тэгээд дүүнтэй харьцаж байгаа харьцаанаас нь хахад ах ш нэг ийм хүн байдгийн байна гэсэн бол нэг тийм ойлголт байна. Тийм гэрүүлээ. Чи дүүнэртэй юу? Би нэг эрэгтэй дүүтэй нэг ихчтэй. Ихчтэй. Ичүү ахтай юу? Бага. За тэгэнгүүт нөгөө ах энэ чи одоо бас нэг танихгүй ах гэдэг кино байгаа шүү дээ, тий. Тэгээд ах бас заримдаа нэг тийм танихгүй хүн шиг болох тохиолдол байх уу? Байна. Бод бидтэй хүн яаж төрсөн хүн юм төрсөндөө хүн айгу хатуу байдаг шүү дээ тий. Тэгэл ойр байх тусам. Тий ойр байх тусам айгу тийм
хатуурах чаддаг. Аашаа гаргадаг амар уурладаг тий. Бэж захтаа тэгж уурладаг. Хүний хүнд бол санаа зовж шүү дээ. Тэг хүний хүнтэй бол нэг тийм одоо юу гэдэг нэг амар тэгж хайж чаддгүй шүү дээ. За гэхэл ингээл худлаа яг хүн төрсөндөг айгуу тийм хатуу. Тийм бас байдаг уу тий? Тий байдаг. Хатаа. Тэгээд ойролцооч ах байна. Төрсөн ойролцоо. Би ч өөрөө аль өргөмөл واخгүй. Тэгээд яг манай авч намайг төрсөн дүүгээс өргөд авцаа. Төрсөндөөч ингээд ах нартай. Болохоор ахыг уу сайн мэднэ. Тэгээд тийм яг төрсөн одоо юу гэдэг ойрохонд айгуу тийм хатуурхдаг л да. Тэгээд тэглээ англиа гэж уурлахт нь уурлаад л. Чи одоо доороо дүүтэйс дээ. Дүүтэйс. Дүүдээ чи ер нь ямар ах байх вэ? Дүүнэртээ бол одоо бид нэг тийм юу штэ. Их сайхан ах байсан гэх гэдэг нүггүй. Ер нь бодож үзег юм байна гэж та. Сайхан дууч үстэй одоо нэг л нэг. Тэгээд чи ингэж чи за гэсэн нэг тийм. Ер нь зарах уу? Юмд аягүй зарах уу? Манай нэг найз байдаг байсан байхгүй. Нөгөө нэг бид нэрээс анзаардаггүйсэн. Гээд сууж яхад л аль хөрөө тэрийг аваад өгдөөл гэдэг юм байл л да. Аль би тэрийг босоод авч өгч л байдаг те. Хоол ижсэн биш. Тэр давс төхөөлэдэг те. Гээл тэгжээдэг. Аль чи тэндээс нэг цай хийгээд ирдэ гээл тэгжээдэг. Тэгээ хүн анзаарахгүй ингээл нөгөө цайг нь хийж ирээл кетчупын төхөөлж өгөөл те. Эсвэл ингээл цуг явж байгаа. Аль цаа таалгаа татаадах та хүн байна уу наа чи энэ төр гээл. Гүүж чаалгын татаал энэ төр байд юм байна л да. Мэддгүү. Тэгжээс нэг гинт анзаардаг байхгүй. Чи юу яга намаа зараад байгаа юм бэ? Ерөөсөө те. Баян ерөөсөө юмдаа ингэчих юм гэсэн чинь нөгөөг чинь өөрөө дараа мань тэгээд байна уу гэд мэдгүй юм чи өөрөө би нөгөө айлын том байхгүй тэгэхээр нөгөө дүүн ерөөс ингээл юм баян хүнээр ингээд юу гэсэн бах нөө зарцалсаар агаад ерөөсөө тэгээд гэхдээ ингээд тэгтэл гээд гинэ тэгээд тэрнийг нөгөө амьдрал дээр гарч ирээд жи нөгөө хүмүүсийн дундаас тэгээд идэм байл да тэрийг нөгөө хүмүүс нь ч бас анзаарахгүй нөгөөх нь бас гүйцэлтүүлээд матрикс мэгээд тэгээд яваад байдаг тэгээд тэгж байгаа зарим хүмүүс чинь анзаард юм байл да чи юу яагаад намаа зараад байна уу яагаад байна гэл тэгсэн чинь бас тэгдэг гэж шүү дээ том мах байх чинь. Бас ах хүмүүсийн эрэгтэйдүүдэд хандах хандлага, эмэгтэйдүүдэд хандах хандлага бас жоох өөр идэг юм л дээ. Тийм үү? Ста тэрийн ста мэдгүй. Базар ер нь том ах уу? Тий, би ч айлын том шүү дээ. Айлын том. Доороо 2 эрэгтэй, 2 эмэгтэйдүүтэй. Та. Чи сте. Жинхэнэ танихгүй ах чинь сууж шүү. Жинхэнэ танихгүй ах. Тэгээ яг нөгөө айл болгоны тэгэл үнцэг ах, гэр бүлийн хүмүүжил эцгээс бас ирсэн юм тий. Тэрнээсээ хамаарал мэдээж ах улын өнцөг өөр. Яг миний яг нийтлэг нэг ах нарын юм бас байж тань дүүндраа нэг ингэчээс нэг чинь тийм. Одоо нэг ээж аавыг орлох тэр байр суурин дээр илүү одоо эцэг хийн нөлөөлөөр тэгж байхдаг ш нөгөө. Эцэг ажил төрөл ингээл бүх юм зохицуулаад арал тэр дүүнэртээ үлддэг. Ялч 3 дугаар хүн бүстэй. Тийм ялчгүй шүү дээ. Тэгэл эрэхэд нь тэр захиасуудыг яг л бэлэн байх хэрэгтэй. Гэр орон цэвэрхэн хоол унд хэр чинь багаасаа тэр нэг гэр бүлийн тэр нэг юм уур амьсгал чинь нөгөө хэдийг менеж хийхээс оролцохоос өөр арга байхгүй бол эхэлчихээр тэгэл тэр чинь суурин тавигдчихж байгаа юм л тийм. Ахын суур. Тэгээ энэ чинь нөгөө даамжрал ирэхээр нөгөө эхлээд бага насны гэр бүл байсан бол том болоод ирэхээр нэг амьдрал нь зарим тусдаа гараад ингээд ирэхээр ар амьдрал өнөөс орох асуудал. За болж идэггүй эмхтэй эрэгтэй асуудал орох юм бол бас тийш нь орж илүүдтэй өглөх. Ингээд нэг мэдсэн чинь нэг ээж аав одоо бүхэл асуудал ингээд өмнөөс нь шийддэг болсон нэг юм. За мэдгүй жамын дэг одоо манай аав бол байхгүй ээж байгаа. Гэхдээ ингээд ийм тэр нөхцөлөдлөг байр суурин дээр явсаар байгаа нэг мэдсэн чи одоо ингээд бүх юмд нь оролцдог болсон нэг юм байр суурьт болчтой тийм. Тийм. Тэгээд мэдээж нөө түрүүний ярьдаг өсөг нөгөө ингэж вэ тэгч вэ тэг ин гэдэг юм дэр байна. Дахиад нэг ард руу бас зохицуулахгүй ч гэсэн ингээл бас орцсон л байж байгаа. Менеж хийхдээ зодддаг уу? Гэхдээ тэр тал дээр гайгүй. Тий зодох модох юм. Жоо өглөө жоохон жонжон манжаа гэсэн юм бас байдаг. Тийм болчтой юм. Тэгэл одоо манай одоо энэ танихгүй ах кинон дээр болохоор ах нь одоо жоохон ахваж чадахгүй байгаа юм уу яагаад Та өөрөө битгүй юм яагаад. Гог одоо яг энэ болохоор би ингэж бодлоо. Яг нийтлэг манай монголчуудын байдаг ах нар болчиход байгаа байхгүй. Юу гэдэг одоо ингээд харж яхад ахаасаа займ амар айдаг босоод байдаг. Тэр ах нар хамгийн амар том амжилттай санхүү бөгөөд бүх юмар дааж авдаг ах нар байгаа байхгүй. Тэр гэр бүлийг ингээд санхүү бүх юм тэрнээс болохоор хүн болгон айдаг. Хүмүүс ч аяа тэр байдаг шүү дээ. Тэр гэр бүлийн од жаргал нь. Тий, тэр гэр бүлийн од жаргал байгаа байхгүй. Тэгээд тэрнээс болохоор бүгд хамааралтай болохоор бүгд айдаг ингэдэг тэгдэг. Тэр ахуйч санхүүгээр туслаад ийм юм болохоор өгнөөс харин тэр ахуй
айлын том ахуй жоохон харигууд ч юм уу ингээл ухраа би та нарын өстө юм чи үүрч байгаа. Тэгэхээр за дугаа. Хүмүүс яг нэг ийм. Гэхдээ заавал нэг удирдахч тодорцсон байдаг үстэй. Тий, тодорцсон байдаг. Түүнэр дундаас нэг нь мандалж болцсон байдаг үстэй тий. Ингээл нөгөө ах махыг бол ерөнхийдөө загин магних маягтай болцсон тий. Яг л нөгөө ах маань бол үшээ нөгөө ээжийн аавын сүнс центр болсон тий. Мөн талигч аавын сүнс юм байгаа. Та нар энийг тий ингээд байгаа тий. Хамгаалагдсан сууж байгаа тий. За зарим нь болохоор нэг жоохон уудаг ах нар чинь тэгэл би л үүрч яваа штэ. Та нарын одоо дайнаж муухагч би л авч яваа штэ. Тэр нэг тийм байгаад тий. Заавал тийм муухагийн нэг хүн үүрний төрж байт юм уу? Тийм байхгүй. Тэр тэгж л яриад байдаг тий. Тэгэл заавал тэрийг энэ маань тэгэхээр нөгөө нэг тэрний яг ойролцоо зүгээр хошгиндаг юм шүү тий. Үгүй зарим мэдээ тэрний ойролцоо насны их чин ч юм уу тий дүүн ч юм тэр нь болохоор мэддэг болохоор заримдаа аягүй тэрэндээ бас нэг тийм хайртай бас нэг хүмүүсд нь байдаг шүү дээ. Яхаа гэр бүл тий. Тэр айл гэр бүлийн нэг юм олон хүүхдтэй айл малч ингээд хоорондоо дотроо бас нэг жоохон барагц байдаг гэсэн тий. Үгүй байна. Нөгөө дээр үеийн хүмүүсийн яриаг сонсоод хаа нөгөө хичлэн 10 10 хүүхдтэй байдаг тэнгүүд миний дааж авсан дүү байсан байхгүй гэж яриа аягүй сонсчихсон юм. Би чи энийгээ дагаад тэр маань энийгээ дагаад ингээд яг ингээд харилцдаг дүн тийм. Тэгвэл том болонгуудаа бас арай жоохон дотн байдаг. Гэр бүл дотроо тэр бид гурав бол их жоохон ойр байдаг. Би юу тэрнийгээ л гэдгийг тийм. Тэр маань тэрний хариуцсан дүү штэ. Тэгээд тэр маань хариуцдаг ингээд. Би ч удаа агчээрээс хол өссөн манай шиг бүр том зайтай болохоор баг ганцаараа юм шиг байдаг байхгүй. Ганцаараа юм шиг өссөн. Тийм болохоор ч бүх юм усмус. Тэгнээд хол бол угаасаа тий хол болохоор тустай юм шиг бүгд тустай ингээд хүний амьдрал хань ижил бол аль хэдийн гарцсан гэсэн тэгэл лаа штэ ингээл. Тэгэхээр зарим хүүхдүүдийн хараад ахмахтай тийм яг ойролцоо насны ингээл ах нар нь их өмөрч зодтолтой өндөр байдаг штэ яг ойролцоо насныхан тий тэр мөрийг хараад аяг батаахтай гэж үлээ. Тий тэрхэн нэрээ тий тэгэл ядаж нөө готловцсон дамжаад өмсчдөг. Тий дамжаад байлаа штэ тэгэл одооны хүн ойлгохгүй хаа готловцсон. Дамжиж өмснө гэдэг. Хамгийн ангаа явдаг гэдэг үү юу? Тий. Тийм үед одоо тийм ах нар гэхдээ манай киноны ах нар танихгүй ах. Тий. гэдэг ба шүү дээ. Тий одоо яг киногоо үзэхээр хүмүүс тэгээд за ийм учиртай кино юм байна да гэд ойлгох байх. Ер нь бол яг тэр гэр бүлийн ах дүү нарын амьдрал. Тэгтэл энэ донд нэг тийм проблем үүсэж байгаа тий. Тэгээд энэ дундаас ахыгаа танихаа байж байгаа муу да гэсэн чинь шимшиг тий. Айлч өнцгөр тий. Тэгэж болно. Бас нэг амар хүнс тэгж танихгүй ах болж исэн удаа би юу гэхээр амар тий. Айл танихгүй ах болж очно гэдэг. Гэд тэг танихгүй ах болж очно гэдэг чинь. Манай төрөө Акабела хамтлагийн төрөө маань танихгүй ах юм шиг байгаамаа тий. Айл гэрт одоо тэр бас драмтай ш тэр нь тий. Энэ хоёрын амьдрал бол драмтай өстэй. Тэгээ ингээд дундуур нь орж ирж байгаа. Хажуугаар нь хоёр ах бол бодлуулж байгаа өвт ирж тий. Жохон бодлоо гол төлөв манай энэ бодлоо тарина. Би цэцэлчих гээл үзээд л байгаа. Зөвхөн тийм байсан мэт үү? Таны хоёр дахь гоё асуулт. Хари яада ахаа. Гэч байдаг дөө яадаг лээ. Тэгээд ямар ч лсэн бид тэр их тохирсон дөрөв дэмдэг тий. Гэт байхгүй. Манайх газар дорно гинэ. Байр барьж өгье гэж энэ чинь буруу нь юу вэ? Би тэр байранд чи хэзээ ч орохгүй бид үү? Миний нэр Бэт. Хай байдгийг бэ? Би чиний нэрийг байдгүй байх гэсэн чинь бай шүү. Тэгвэл би нэрээ асууж чадахгүй. Бид гурван нэр Бэт юм байна. Байр өгөх юм баха. Эднэртэй ингэж амьдрын гэж бодохгүй. Байртай болох нь шүү. Харин тий. Ой, яхаа хашуур орчих та. Би яахгүй. Яхаа. Байг та. Байг би чи таадаа. Мугатагаа хоёр хэлчих ба. Хагалаа. Чи хүний оронд очоод хүүхд дөрүүлээд ганцаархны хүүхдөөс ямар юм мэдхүү? Юу нэ? Эмчилгээнийх нь мөнгийг олохын тулд хамаг юмаа зарж үрснийг тэгж явахтаа хүртэл би танаа төлөө нүсэж авч өгөөл тусалдаг байсан. Тэрийг та нар санахгүй л. За чамд бол зүгээр миний гоосох бол хурцтай шүү. Та миний аав минь. Юу? Манай ордуу.
Зүгээр үү?